За энэ төмөр замын тээврийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг бол дэмжиж байгаа маа. Дэмжигээс ч өөр арга байхгүй. Сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд бол төмөр замын салбарт өмчийн маш олон хэлбэр бий болсон. Зөвхөн суур бүтэц эзэмшдэг компани 3 болсон. Дагансан болон салбар зам хөдлөх бүрэлдэхүүн эзэмшдэг компани 220 болсон. Тээвэр зуучийн салбар байгууллагууд 213 болсон. Суур бүтээцийн угсрах барих эрхүүгийн зөвшөөрөлтөд энэ компани 34 болсон. Тээвэрлэгч компани 3 байгаа. Энэ мэтчлэн одоо ингээд төмөр замын салбарт олон өмчийн хэлбэрүүд бий болоод байдаг. Гэтэл өмнө үйлчилж байгаа хуулийн үйлчлэл маань энэ хуулийн энэ одоо өс нэмэгдэж байгаа хэрэгцээ шаардлага харилцааг зохицуулж чадахгүй байгаамаа. Зохицуулж чадахгүй. Төмөр замын салбар бол тийм бас амархан салбар бишээ, бас хүнд салбар. Хагас зэргийн зохион байгуулалттай байдаг. Бас одоо халуун талж хүүтэн төхөрч их зүү нөхцөл байдалд ажилладаг. Байгалийн одоо давгчгүй хүчин зүйлтэй дандаа тулж байдаг. Хүний амь нас, эрүүл мэндтэй холбоотой, хөдөлгөөний аюулгүй байдалтай холбоотой их олон зүйлийг хийдэг учраас энэ салбарт ажиллаж байгаа хүмүүсийн одоо эрхцэн байдлыг сайжруулах нь зөв зүйтэй байгаамаа. Ялангуяа төмөр замын аюулгүй байдал, энэ төмөр замын дэд бүтэц, хөдлөх бүрэлдэхүүн, өмчтэй холбоотой асуудал, боловсон хүчинтэй холбоотой асуудал, газартай холбоотой асуудал гэдэг ингээд олон зүйлүүдийг зохицуулахгүй болвол энэ бол болохгүй байх юм. Тийм учраас энэ хуулийг бол бас дэмжиж өгөөч гэж хүсэж байгаа. За тэр Улаанбаатар төмөр замтай холбоотой 49 оны хэлэлцээрэг бол тэр засгийн газрын хоорондын комиссийн уралдаанаар дараа нь шийднэ үсттэй. Энэ одоо хуулийн ажлын хэсэг бол тэрийг одоо яаж энд нь оруулах вэ? Улаасаа Орос улбаны улстай хийдэг ажлын гол сэдвэн л одоо Монголтой холбогдож байгаа нэг юм бол Улаанбаатар төмөр зам байгаа шүү дээ, өөр юм байхгүй. Тэрийг нэг тийм очир нь олч болох байх. За харин энэ зүгээр хуулийн найруулгатай холбоотой энэ асуудлаар бол бид нэр төмөр замын зарчмын тээвэр ачаа тээвэртэй холбоотой, аюулгүй байдалтай холбоотой олон зүйл орж байгаа учраас өмчлөх, эзэмших, ашиглахтай холбоотой энэ олон зүйлүүд орж байгаа учраас хөдөлгөх бүрэлдэхүүнтэй холбоотой асуудлууд орж байгаа учраас энэ хуулийг бол хэлэлцэх хэсэг нь бол дэмжичихэн зүг баха гэж бодож байна. Гишүүдийг бас дэмжиж өгөөсэй гэж хүсэж байна. За гишүүд үг хэлж дууслаа.